Улаан Хөлтийн зэрэгт холбоот Монгол Улсын шинжилгээний академийн ерөнхий эрхлэгч шилжилтийн өнгөрсөн жилүүдч бай. За одоо нийгэм харьцангуй докторж байгаа энэ ардчил зах зээлийн систем үүдчээ бидний хаягдсан зүйл бол хүн болгоо өөртөө онолч болсон. Хүн болгоо өөрийнхөө бодож байгаагаар асуудлыг шийдэх гэж оролддог болсон. Ялангуяа шийдвэр гарах төвшөнд шийдвэр гарахдаа тэр шинжилгээ ухаан дээр үндэслэхгүй байх, тодорхой онол дээр үндэслэхгүй байх, ийм одоо бодлого дээр үндэслэхгүй байх явдал бол маш их гарсан байна. Энэ бүх үйл ажиллагаа одоо явж сүлдээ бол бодлого боловсруулах, бодлого гарах, шийдвэр гаргахад бол хөндлөнгийн цаг зуурын нөлөөлд автах ийм байдал бас нэлээд ажиглагдаад байгаа юм. Тэгээ энэ байдлыг бас засаж залруулахад бид хүмүүс судалгаа шинжилгээний байгууллагатайгаа хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай. Энд зорилгоороо бол бид хүмүүс ингэж хамтарч ажиллаж байгаа. Мэдээж хот бол өөрөө энэ нийгмийн амьдралын олон талын үйл ажиллагаанд оролцдог юм байгууллага. Одоо юу гэдэг нь зөвхөн салбарын нэг одоо зөвхөн эрүүл мэнд гэдэг юм уу, хөдөө аж ахуй гэдэг юм уу, энэ талаасаа биш. Хот гэдэг бол ерөөсөөр хүний бүхий л амьдрал үйл ажиллагаанд оролцдог. Хоёрдугаарт өнөөдөр Монгол улсад ер нь дэлхийн хотчих үйл явц бол нэлээд эрчимжиж байгаа. Тэгээ үүнийг тусгаарлан судлах энэ хотчих үйл явц, энэ шилжин суурьшилт, энэ хотын нийгмийн асуудал, хотын сэтгэл зүй гэдээ маш олон салбар дээр бид нар бол академийн салбар хүрээлэнгүүдтэй хамтарч ажиллаж ажиллах зайлшгүй шаардлага гарч байгаа юм аа. Тэгээ энэ бидний өмнө бас тулгамдж байгаа зүйл. Өнөөдөр Монгол улсын хүн амын одоо ингээд 50 гаруй хувь нь бол ингээд хотод нүгэж ирсэн. Энд бий болсон энэ нийгмийн үзэгдлийг яаж тайлбарлах вэ? Бид нар тэнд яаж бэлэн байх юм? За энэ хотцолтой холбоотой бий болж байгаа сөрөг үр дагавруудыг яаж бууруулах юм бэ гэдэг ч юм уу. Ингээд яриад тахмал маш олон асуудал байна. Энэ бүхэн дээр бол бид академитайгаа хамтарч ажиллах хэрэгтэй. За хоёрдугаар хот бол өөрөө бас засаг захиргааны нутгийн зөвшөөрөлд бий даасан, санхүү эдийн засгийн хувьд бий даасан ийм томоохон нэгж. Энэ утгаараа бол бас шинжлэх ухааны байгууллагуудаа дэмжиж ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Энэ дээр нь бас бид хүмүүс хамтарч дэмжиж ажиллана гэдэг нь бол академийнхаа ерөнхийлөгч бас хэлмээр байна. Ингээд та бүхнийг бас хотоо дэмжиж ажиллаж, шинжлэх ухаан суурилсан, судалгаа, нотлогоон дээр суурилсан хотын хөгжлийг бий болгохын тулд хамтарч ажиллах гэж байгаа явдал талхсан айл хэлээ. Би бол нийслэлийн өдрлөгд бас их баярлж байна. Гадаггүй бил манай өнөөдрийн төрийн бодлого боловсруулдаг жишгээс өөрөөр хандаж хотыг хөгжүүлэх бодлого дээр ажиллаа гэсэн ийм санааг бол гаргаж өгсөн бол талархаж байгаа. Эрдэмтдийн хувьд бол нийслэлтэй хамтарч ажиллах олон чиглэл бий. Яг тодорхой шинжлэх ухааны чиглэл байна. За шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуулиар өгөгдсөн хөгжлийн бодлого, эдийн засаг, нийгмийн эдийн засгийн хөгжлийн байдалд дүгнэлт өгөх энэ үүргээ биелүүлэх гэсэн одоо хийх ажил бол асар их байгаа. Бид нар энэ санд бичгийнхаа дагуу нэг сарын хугацаанд энэ санд бичгийг хэрэгжүүлэх төлөвлөгөө гаргана. Ингээд энэ төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаж шинжлэх ухаан нийгмийнхаа өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхэд хотын зүгээс бодлогоо чинь байруулахад санд бичгийн тодорхой үр гүйцэтгэнэ гэж байна.